Oh my God, it's digital camera. Oh, really? Би бүр ийм чихэр юм байх даа гэж бодсон шүү дээ. Дунд ангиасаа үзэж эхэлсэн нэг л мэдэхэд оюутан. За, сайн байцгаана уу? Өнөөдөр 2026 оны 1 сарын 1 болсон байна. Тэгээд надад өмнө 7 хоногт 26-наас эхлээд 29-ний хүртэл манай үзэгчдээс бэлэг ирсэн байгаа. Тэгээд тэр бэлгийг unboxing хийдэг уламжлалт гэх юм уу да. Одоо 3 дахь удаага хийж байгаа видеогоо хийх чинь аа. Тийм болохоор тухлан сууж таалан саярах нь уу? Лайк дараагүй бол лайк дараарай. Энэ миний сонирхлыг аймар татж байна. Ваа, энэ ямар сүрлэг эвэр вэ хөөе? Миний нөгөө нэг жижигхэн эвэр бүр хажууд нь зүгээр юу ч биш болчлоо. Камернаас гараа авчлаа шүү дээ энэ чинь. Ингээд 2026 ондоо эвэр нь ургалаа. Нээрээ би бүр энэнгүүр зүгээр хүн мөргөмөр санагдаад байх юм. Май чи. Ваа, ямар хөөрхөн. Энэ хоёр хос юм байна. Хос туулай өглөө. Yeah, what is this? Бас түлхүүрийн осор юм шиг байна. Хөөе, би түлхүүрийн осорны магнат боллоо. Энэ юу юм бол? Энэ нэг тийм өөр ич. Оо, тэгэхдээ камер дээр ямар лаг харагддیں۔ Нараа. Хоёр янзын цэцэг. Аа, ийм юу байна? Энэ чи юу гэдэг вүлээ? Нөгөө ингэж байдаг амтан. TikTok дээр надаар нэг охин, миний зургаар нэг охин түлхүүрийн осор хийцэн байсан. Дээлтэй. Тэр мөн үү? Би тэр TikTok-ыг хэрвээ олох юм бол ингээд энэ чинь оруулчихъя за юу. Яг захиалга, зургаар захиалга аваад хийдэг нэг хүүхэд надаар хийцэн байсан. За, тэгээд энд дахиад нэг юм байна. Эдгээр түлхүүрийн осор уу эсвэл өөр зориулттай болов? Нараа. Улаан өнгөтэй. Тэгснэ. Бэжэ. Yo, I like it. <laughs> Яа, баярлалаа. Энэ нөгөө юуны гацуурны тоглоом байна. Баярлалаа. Усны сав байна. So cute. Anyway. А, ой. Хос. Энэ аймар сонин баригдаж байна. Энэ цэнэглээд асдаг. Гэрэл юм байх даа. Аа, тод олж молдго юм байна хөөе. За, энэ гэрлийг чинь цэнэглэж байгаад орныхоо хажууд тавьчихад ер нь их зүгээр юм биш үү? Гялс 0 орё гэснээр орныхоо хажуунаас нэг юм динозавр базаж авангуутаа <laughs> 0 болоход. Энэ юу байна? Энэ юу байна? Энэ лав байна. Стичнүүд байна. Аа. Энэ ёлкон дээр өлгөж болох юм биш үү те? Ёлкон дээр өлгөх зориулттай ийм стичнүүд байна. Яана, ямар олон юм хийсэн юм бэ энэ дотор. За, тэгээд энэ чинь одоо нэг юм ууттай юм байна. Crazy юу? За, эхний бэлэг ийш нь тавилаа. Баярлалаа. Аа, наалт маалтгүй юм байна те. Тараа. Үе, бас таваг ч юм аяга ч юм уу нэг юм харагдаад байна шүү. Юу вэ? Оо. Оо, really? Би бүр ийм чихэр юм байх даа гэж бодсон шүү дээ. Би энийг нэг найздаа өгнө. Хэн ийм түлхүүрийн осор хий гэж боддог байна. Өө, дахиад мөөхтэй ноншим. Одоо тэгэл зүүгээл зүүгээл явдаг штэ тэ. За. Ингээд хоёуланг нь зүүгээе. За, нэгийг зүүчихье за. Аймар олон ийм. А та нар тэгэхдээ намайг аймар удаан үзээд мэддэг болцсон. Ерөнхийдөө ингээд нэг юм багцаа юмнууд бас аймар юм шүү те, энэ зүүлт мүлт. Энэ хараа аймар сонин тохиролцсон юм шиг. Одоо энэн дээр байгаа дүрсийг хараарай за юу. Энэ дээр энийг хар даа. Энийг хар даа. Энд тэгээ дахиад нэг утасны унжлага байна. Энд нэг утасны унжлага байна. Нэмэгдээд энд бас нэг утасны унжлага байна. Дахиад нэг байсан байна. Байж байгаарай. Yo, so much. Тэгснээ энэ хараа миний тарагны аяга боллоо. Ямар гоё юм бэ. Баярлалаа. Энэ бүр надад аймар таалагдж байна. Баярлалаа. Доор нь одтой авчаарай. Ингэж жилийнхаа хэрэгцээг хангачдаг юм аа. Аймар заяа. <gasps> Яа, энэ барьж барихад аймар гоё мэдрэгдэж байна. Эднийг ингээд би жилжингээ кофендоо хэрэглэх нь биш. Баярлалаа. За, энийг доош нь тавиад. За. Одоо ийм нэг ягаан ууттай гурав дахь бэлгээ задалж байна. Аймар таньдаг үнэр үнэртээд байх юу вэ? Энэ бүр аймар хурц үнэртээдсэн энэ нэг үнэртдэг юм юм шиг байна. Тийм байна. Ганга ч юм уу? Ариус нөгөө муу юм холуур гэдэг энэ юм мөн үү? Барбитэй чихэр юм уу? Аа за, хоёр ширхэг юм жижигхэн барбитэй. Чихэр гэнэ. Гурван ширхэг, гурван янзын үндэсний бар биетэй чихэр байна. Тэгээд энэ хар даа. Вау. Ягаан толгойтой шүдэнз. Өөх, би ийм юм харж байгаагүй юм байна. Яа, намайг одоо шулам гэдэг хүмүүс одоо бүр ийм урт шүдэнз энэ тэр зурчихсан байж байгаа юм бол бүр илүү шулам гэх байх даа. Ингэсэн тий. Муу юм холуур холуур холуур. 15 ширхэг stick байна. Тэгээд бүгдээрээ 45. Энэ штэ бас. Энэ хүж байна за юу. Хүй, энэ хүж чи шатаад байна хүй. Өөгдөг үсттэй. Оо, гоё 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 гоё. Баярлалаа. Би энийг ойлгохгүй байх юм. Би энийг нээх ёстой болов уу, шатаах ёстой болов уу? Би аймар тэнэг харагдах болов. Энэ давс юм уу? Чулуу юм уу? Юу юм бэ? Жамц давс юм уу? Хоолойн сайн. Оо, тэнэгтэй. За, cut cut. Чулуу байсан байна. Дахиад зүүлт байна. Thank you. За, угаасаа би бүгдийг давхарлаж зүүж байгаа. Яадгийн? Миний үзэгч нар хүсье. Би гайхуулна. Таро картных шиг хэрнээ хэвлээд ийм болгочихсон стикернүүд байгаа юм байна. Окей. Энэ аймар сонин байна. Саван уу? Уучлаарай. Лаа байна. <laughs> Саван байж гэх шиг. Аймар өөртөө итгэлтэй худлаа ярьдаг те. Өө, хөөрхөн. Инээдсэн л хурга байна. Энэний үнэр байсан бэ штэ. За, баярлалаа. Одоо ийм ууттай бэлэг байна. Гэхдээ энэ гол нь гаднаасаа бараг юу гэдг нь харагдаад байгаа юм байна за юу. Та нар ингээд хальт хар. Энэ хэний бэлэг юм бол оо? Энэ ерөөсөө гар нэхмэл гэж харагдахгүй байна. Арайч гараараа ингэж нэхдэг хүн гэж байдаг юм уу? Эц гар нэхмэл. Йоо, гэхдээ энэ хар даа. Солиотой юм бэ? Миний бүр ингээд юм нэхэж би нээрээ чадах чинь билүү энэ тэр гэж бодож исэн сэтгэлийн минь мухарт байсан бяцхан гал тэр чигтээ ингээд би хэзээ ч юм чадахгүй за юу. Баярлалаа. Энэ лааг нь асаад дууссан ч гэсэн ашгүй савыг нь ашиглана. Лааны савтай боллоо. Баярлалаа. Воо. Зүгээр модон юман дээр гараараа будсан юм шиг байна те. Йоо, энэ миний гацуурны хамгийн нандин тоглоомнуудын нэг болох нь. Та капибаранд дуртай гэж найдаа гэнэ. Капибара. Тэмдэглэлийн дэвтэр модон тоглоом бугуйвч хавчаар лаа цүнх байгаа. Бараг бүгдийг нь өөрөө хийсэн гэнэ. Энэ гэхдээ бүр аймар хөөрхөн юм pocket size дэвтэр байна. Баярлалаа. Handmade with. Энийг хар даа, энийг унш даа та нар. Handmade with love. Хайр шингээж хийсэн байна. Ямар гоё юм бэ. Одоо тэгэхээр чи би энэ тоорон дотор чи яаж юм хийх юм бэ? Сунчихна мунчихна гэж бодоод яг тэгээд үзүүл энгийн байдлаар гоё цүнх шүү <laughs> гэж бодоод хараад хийж байгаа нь шүү дээ. Энийг надад уулзалтан дээр ирэхдээ цөндөрхөн өгсөн. Энд чи тэгээд хамгийн дээр нь улаан цай ингээд ганжин харагдаад байна за юу. Оо, хүй, ганжин биш вэ штэ зөвхөн. Энэ ингээд өндөг чанж манангуутаа халбагаар биш энэнгээр ингээд ингэж авна гэсэн үг байхгүй юу? Тэгээд нь хараа өчигдөр би нөгөө нэг гар миксерний нэг ийм юмар ингээд байсан даа. Одоо иймтэй болчлоо. За тэгээд бичээний ингээд хэвтэй боллоо. Олон жилийн дараа хэдүүлээ албан ёсоор элдвэртэй боллоо. Баярлалаа. Вау. Хөөе, энэ гацуурны тоглоом байна. Бүр дуугарч муугардаг аа. Хонхтой юм байна хүү энэ. Ахаа. Дараа жил хэдүүлээ аймар амар боллоо. Тийм үү? Нараа. Лаа байна. За. Лаагаа ингэж хийгээд баярлалаа. За. Энэ аймар таньдаг уут харагдаад байх юм. Өмнө жил яг ийм бэлэг ирлээ. Энд чи ийм бэлэг байна. Тийм байна. Яг өмнө жил байж та. Дивүм гэнэ. Дивүм гэдгийг би юу гэдгийг мэдэж за юу. Тараа. Хөө. Power bank байна. Энэ гэхдээ саяны нөгөө дивүм нь биш байна за юу. Энэ хар даа ийм power bank за юу. Тэгэнгүүтээ за юу. Бүр ингээ утас тогтоогч. Технологи. Технологи. Хуучин iPhone-ы цэнэглэгчтэй тэгсэн чинь Type-C болчлоо штэ гэж бодох юм бол зүгээр дээ. Надад энэ чинь USB-нүүд байна. Өө яана Android-ийн юмнууд бараг бүгд солигдоод бүгд бараг Type-C болцсон. Надад наадах чинь цэнэглэх юм байхгүй штэ гэж бодох юм бол зүгээрээ. Надад Android-ийн цэнэглэгч бас байна. Ингээд дээр нь хувь нь харагддаг юм байна. Хүүе технологи. Цүнхэндээ power bank залгана шүү. Цүнхэндээ гинэ хүй энэ цүнх юм шиг байна. Гэжээс миний цүнхнээс гэнэт зүгээр нэг юм утас гараад ирдэг нас. Болоод байна? Хөөе, болиоч ээ. Болиоч. Энэ яагаад байгаа юм бэ? Энэ бараг би энийг зүүцэн явж байгаад бороо орох юм бол тог цог болох юм биш үү? Бүжгээл бүжиглээд байна шүү дээ. Аа, тэгээд application дээрээсээ нөгөө дүрсээ оруулаад сольдог юм байна те. Борооны хамгаалалт зүгээр маазраад л бороо орвол тогонд цохивол гэсэн чинь аль хэдийн хамгаалалттай гэсэн байж байдаг нас одоо бараг энэ яах вэ? Энэ бараг өөрөө хоол хийчих юм биш үсттэй. Ливүм гэж шүү заяа. Ямартай чинь магсар хэлээд өглөө. Тэгээд энэ магсар худлаа ийм газар ажилладаг тэгэнгүүтээ жил болгон надаар ингэж сурталчлуулдаг байвал яах вэ чиг шиг. Баярлаа. We have this. Энэ булгаагийн баглалт олон явчлаа да. Би бүр таниад байна заяа. Би түрүүн магсрах гэдгийг нь угаасаа хараад таньсан. Энэ ямар таньдаг юм явж уу гэд. Булгаа гэж бичсэн мөн байгаа байхгүй. За, хамгийн жижигхэн доор нээсэн юмнаас эхэлчихье. Энэ удаагийн Болтны нэхмэл бүр аймар хэцүү болцсон байна. Энэ хар даа. I have pouch. Байж байгаарай. Энэ миний бодож байгаа юм мөн үү? Энэ аяганы суурь мөн үү? Тэд эднэрийг чи ингээд ингээд ширээн дээр цэцэг шиг ингээд тавьчихдаг заяо. Ингэж аваад аяганы суурь халуун юм хум тавьдаг. Ямар хөөрхөн байгаа зү. Өөрсдийг харцгаа та нар. За баярлаа, баярлаа. Ингээ хоёр дахь нэхмэлээ авлаа бид нар. Энэ жилийн хоёр дахь нэхмэл. From гэгээ гэнэ. За, дараагийн бэлэг гэгээгийн бэлэг. Хөөрхөн бидний мундаг аягсинаа, сайн байна уу? Чи энэ жил хамгийн хамгийн нээсэн шүү. Аль хэдийн чамайг мэддэг болоод 3 жил болжээ. Бидний бас миний хайртай хүмүүсийн тоонд чи зүй ёсоор ордог шүү. Энэ бэлдсэн бэлэг таалагдана гэдэгт итгэлтэй байна. Бас баярлалаа. Шинэ жилийн баярын мэндийг хүргэе. 2026 онд аз жаргал, амжилт бүтээлээр дүүрэн байгаарай. Жич тэр камер замдаа хайрцаг нь шалчилсан байсан тул шууд явууллаа. Хөөе, миний нэрээр зүүлт гуссан байх шүү. А ингэсэн. Аа, одоо би өөрийгөө танилцуулах шаардлагагүй боллоо. Энэ юу вэ? Аа. Eau de toilette гэж шүү. Мм. Үнэртэй ус байна. Энэ ямар ч үсний авчаар заяо. Энэ доор нь ингээ шоколад заяо. Энэ болохоор үсний ийм юм. Одоо энэ лаа гэж байна. Энэ миний амьдралдаа харж байсан хамгийн аймар detail тэй лаануудын нэг байна. Өөрөө шууд савтайгаа ирдэг цэцэг байна. Ямар нэгэн саванд хийх шаардлага байхгүй. Энэ нөгөө камерны бахта, камерны хайрцаг гэдсэн. Oh my God, it's digital camera. Энэ нөгөө нэг digital vintage сүүлийн үед нөгөө нэг модонд ороод байгаа гэх юм уу да, тийм камера байна те. Камера гэсэн чинь жинхнээсээ камера байдаг нас ямар аймар юм бэ? Что это? Ха. Энэ нэг хүн үнссэн үү, олуулаа үнссэн үү? Dear X-ийн үнэхээр захиа яаж бичдгийг мэдэхгүй. Манай дүү 14 хүрэх гэж байна. Би 18 хүрэх гэж байна. Бид хоёр таныг хоёулаа үнссэн байх нь. Бэлэг өгөхийг их хүсдэг байсан боловч боломж байгаагүй. Энэ жил зорж мөнгөө цуглуулж байгаад өгсөн гэнэ. Баярлалаа. Animal Story гэнэ. Ингээд дотор нь ямар нэгэн юм хийх юм шиг байна. Гэтэ нэг юугаар ашиглавал хөөрхөн бэ? Энд нэг ийм хайрцаг байна. Үү. Энэ хараа. Энэ дотор уух юм хийнгүүт энэ аймар инээдтэй харагдана. Үсний хавчаар л юм л даа. Гэтэ будаг шиг. Interesting design. Ми Picasso. За, энэ бас уулзалтан дээр өгсөн бэлэг. Оймс юм уу? Зөв үү? Хэлсэн шүү дээ лаа үнэртэж байна гэж. Хөөрхөн гүн өнгөтэй юм бэ. Тэгэнгүүтээ энэ хараа. Гозайва. Дээрээ QR-тай байдаг насан хөөе. Энэ хараа. Оймс намайг одоо хөл нүцгэн сууж байгааг яаж мэдсэн юм болоо? Одоо дараагийн бэлэг. Энэ хавчаарыг хараад та санаанд орсон гэнэ, бас улаан. Dear IX. Юун түрүүнд шинэ жилийн мэнд хохо. Дунд ангиасаа үзэж эхэлсэн нэг л мэдэхэд оюутан. Үнэхээр их хань болдог шүү. Танаас их урам авдаг, бараг л glow up хийсэн. Бэлдсэн бэлэг таалагдах үгүйг мэдэхгүй ч анагаахын хичээлийн хажуугаар сэтгэлээ шингээж бэлдлээ. Мөн happy 325k. Yay гэнэ, 325k subscribe-тай болсон. Yay. Би энийг чи яаж асаах юм бэ хөөе? Энэ хар даа. Та нар багадаа Болчморыг тагтааны хүүхэд гэж боддог байсан бол like. Во чинжамашта. Ямар гоё. Баярлалаа. Захиа. Юуны өмнө шинэ жилийн мэнд, түрүү жил бэлэг өгч чадаагүйдээ харамссан. Энэ жил гоё бэлэг бэлдэнэ гэж бодож явсан боловч бие өвдсөнөөс болоод гоё бэлэг бэлдэж чадсангүй. Уучлаарай, таалагдана гэж найдаж байна. Чимээгүй үзэгчээс нь гэнэ азаа. Аяа, чимээтэй үзэх хэрэгтэй байдаг байхгүй юу дандаа. Манай дүүгийн хайртай юм биш. Энэ. Яана би нэг дүүдээ өгчих үү? Хөөе, энэ юу юм бэ? Төмс элгүү дээ те? Пирожки юм биш үү гэнэ. Яана хөөе, болиоч. Юу гэж байгаа юм бэ? Энэ одоо надад пирожки шиг харагдаад эхэллээ штэ. Төмстэй пирожки. Өнөөдрөөс эхлээд энэ зүйлт гэх юм уу да, энийг төмстэй пирожки гэж нэрийдсэн. Тараа, энэ түрүүний амьс. Тараа, энэ саяны амьс. Энэ яаж байгаа юм? М? Хутгатай авчаар. За. Оо, дотор нь тэгээд стикерний багц байна. Энэ cinnamon roll-ыг дүүдээ өгөөд пирожкиг нь өөрөө авчдах юм уу дөө? Би ямартай чинь пирожкиг өөртөө байлгахаар шийдлээ. Энэ болохоор Яраагийн бэлэг байна. Хөөе! Та хэдэд зүгээр энэ зургийг харуулж байхдаа бэлгийг харчдаг нас. いただきます。 Ваа! Гоё гоё. Юу вэ? Аа, тийм ийм нарийнхан гэж бодлоо шүү дээ. Төрөл бүрээс нь задлаад байна л даа. Оймсон багц. Ямар гоё юм бэ? Оймс ч гоё шүү. Энэ бол панда гэдэг нэртэй оймс боллоо. Тэгсэн чи баахан өнгө өнгийн оймстой авчлаа. Энэ болохоор шигтгээ гэсэн те нөгөө өмнө жил надад миний зургийг шигтгээгээр хийгээд өгсөн штэ. Гэхдээ айгүй хоцроод ирсэн болохоор харамсалтай тэр бичлэгэнд орж чадаагүй. Тэгээд shout out хийчихье. Өмнө жил ямартай чи Яраа надад ингээ миний зургийг шигтгээгээр хийж өгөөд тэгсэн чинь тэд нар нь ингээ замдаа ганц хоёр шигтгээнүүд нь уначихсан байсан байхгүй юу. Тэгээ би тэрийг жаазалчих гэнгүүт шигтгээнүүд нь дутуу болохоор харин юм нэг мөсөн хийж ээж жаазлыгээд байдаггүйсэн. Тэгээ ямартай ч харуулъя. Holy shit! Аа, чи ингээд арай хийж амжихгүй байна гэдээсэн юм уу? Шинэ жилээр явуулах гэсэн чи арай амжихгүй байна гэдээсэн. Тараа. Оо, үнэртүүлэгч пазл гэнэ. Ийм зураг үүсгэх ёстой юм байна. Энэ харин юу харагдаад тэр юм уу? Ва багажны сет юм уу? За ямартай ч ингээд бахи байна заяо. Тэгэнгүүтээ бахиныхаа энэ хойно байгаа нь болохоор төмөр тасддаг. Энэ ер нь аймар хэрэгтэй байдаг. Энэ хойноогоо яг энэ төмөр тасддаг. Энэ нийлцэн байгаа хэсэг нь. Хумсны хуурай. Энийг юу гэдгийг ойлгохгүй байх юм. Энэ юу юм бол? Та хэд мэдэж байна уу энэ? Энд болохоор жижигхэн хутга байна. Энэ ямар гоё юм бэ, баярлалаа. Энэ бүр аймар хэрэгтэй юм байна. Бэчи. Энэ бүр галзуу юм байна. Holy shit. Ва, ингээд хийчин. Энэ болвол кармалж явах юм биш. Энэ болвол түлхүүрний осор. Окей, зүгээр л түлхүүрний осор. Гэхдээ хэрэгсэл. За энэ чинь гахайн тороо харагдаж байна. Аа, sorry, гахайн тороо биш. Капибара байсан юм шиг байна. Ягаан капибара юу? Зөв үү? Нисдэг гахай капибара юм шиг байна. Царайг нь харахад бол. Энэ чи юу харсан царай илээ хэн блэ? Тэгээ ийшээгээ ингэдэг юм байна. Яа гэм бол энэ гэхдээ яагаад энэ чиний юм нүхтэй бол аймар сонирхолтой. Энэ нэг л зориулттай л байхдаа мөнгө нуудаг юм болов? Тийм байна, тийм байна, тийм байна. Мөнгөний нуувч юм байна. За арай өчи мөнгө гацалж үзээгүй л энэ да. Өө, жимсний авчаар. За одоо толгойн дээр нь зай үлдээгүй байгаа ш. Аа, уруулын тос гэнэ. Дараагийнх нь анхилуунаас гэж байна. Нэхэмлийн утас байна. Хамгийн аймар нь дахиад нэхэмлийн утас байна. Одоо бүр та нар намайг байтлаа өөрөө нэхэмлээ хий гэдэг болж байгаа юм уу те? Өмнө нь бэлдсэн байсан болохоор явуулахаас өөр арга байсангүй. Баярлалаа. Альбом байна хөөе. Миний зурагнуудын. Аа, энэ миний хамгийн шинэ жилийн шинэ жиллэг зураг байна. Надад өөр шинэ жиллэг зураг ерөөсөө байдаггүй. Энэ тэгтээ нэрнгээсээ та хэд намайг өөрсдөө нэхэмлээ хий гэсэн байна заяа. Одоо тэр нэхмэл мэхэмлээ өөрөө хий. Гурван өнгийн утас өгсөн байна. За, дуртай юмаа хийгээрэй. Хүмүүс нь яах вэ? Энэ доторх нь аймар хөөрхөн байна. Эрзинэн кейс. Би бүр аймар ингээд цөөхөн төрлийн миллиметртэйгээс нь авсан байсан чи одоо бүр аймар их болцоо. Энэ хар даа. Сэгсэрч болохгүй гээд нэг ийм том арцэг байна даа. Ямар ч амттангүй амттангийн багц. Энэ ингээд шинэ жилийн тоглоомнуудын уяаны ингээд байж байгаа юм байна те. Энэ ямар аймар сав бэ? Ваа, би ийм бэлгийн сав орж байгаагүй юм байна. Энэ бол миний өөрийн хийсэн лаа. Гар болон биеийн саванд хэрэглэвэл зохистой. Яг гоо жоохон царай муутай болчихсон юм. Энэ саванг 2025 оны 12 сарын 24-нд хийсэн бөгөөд 2026 оны 1 сарын 25-наас хэрэглэвэл зохино. Эс тэгвээс геополитикийн дайн үүсч дэлхийн хоёр хуваагд за тоглосон юм даа гэнэ. Солиороод тах юм аа ёо. Геополитикийн дайн ч шиг. Окей, за ямар ч гараар хийсэн савангаа өгсөн байна. Мэдээж цэцгийн багц. Энэ хар даа. Амттай юм. Амттай юм. Лаа, мэдээж лаа шүү дээ. Яа гоё юм, баярлалаа. Хүй, би аймар даалаг болчихсон шүү. Түрүү жил яг анх удаагаа хийсэн лаа явуулж байсан ийм ягаан ийм юу байсан штэ. Цэцгэн баглаа шиг байсан бол энэ удаад анх удаагаа dessert candle хийснээ явууллаа. Таалагдах байхаа, таалагдсан байхаа. Ямар тойруулж унших юм. Их гоё хүн шүү, баярлалаа. 2026 онд олон сонирхолтой зүйлсээр уулзацгаая. За, тэгэхээр бэлэгтэй холбоотой ярих юм байна. Энэ жил болохоор зүгээр public те бүгдээрэнд нь харагдахаар пост хийсэн штэ. Тэгсэн чинь хүмүүс нөгөө нэг одоо миний хүлээж авч байгаа илгээмжийн хайрцагнуудыг ингээд хоосон юмар ч юм уу те эсвэл ингээд жоохон эвгүй байдлаар дүүргэх ч юм уу, тиймэрхүү дүү юмнууд бол гарсан. 7 тохиолдол гарсан. Тэгээд бас нөгөө нэг аппликейшн дээр юм хийчихгүй, хийгээ сурчихгүй те зүгээр л цуцлагдсан энэ тэрэ гэсэн захиалга болгоод тэгээд тэднэрийг нь ингээд ажил болгож явж үзээд харангуут дотор нь ингээд юмнууд байж байдаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар асуудлууд ер нь бол гарсан болохоор одоо жил ирэх тусам яг public post тавих нь жоохон асуудалтай болж байгаа юм шиг санагдаж байна. Тэгээд дараа жил хийх эсэхээ мэдэхгүй байгаа ч гэсэн хэдүүлээ 3 жил болвол үзэгчдээс ирсэн галзуу бэлгнүүд бараг цуврал бичлэгийг бол амжилттай хийж дуусгалаа. Yay! За тэгээд хэрвээ дараа жил хийх болвол удаан үзсэн хүмүүс маань те надад мэдээж ингээд нэр нь те Instagram нь ингээд төстэй харагдана даа. Тийм, тэр хүмүүс маань ямар хаягаар явуулах вэ гэж миний дугаар мугаар хаягийг аваад явуулдаг ч юм уу, тиймэрхүү байдлаар үргэлжилж магадгүй. Эсвэл бас одоо ингээд хэдэн жилдээ паузлж байгаад 1 2 жил ч юм уу те тэгээд үргэлжилж ч магадгүй. Ямар ч энэ жил бэлэг өгсөн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Дараа жил би зөрүүлээд гарын бэлгийг явуулах болно. Бас уулзаад өгөх болно. Энэ жил болвол ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Бид нар бас нэг өдөр уулзаж сууцгаасан, жил болгон ер нь бол тэгэж суудаг. За. Тэгээд одоо болвол гацуураа энэ жил тэгтээ сэгсэрмээргүй байна. Газраар нэг юм болцсон. Гацуур маань одоо айгүй ойрхон байгаа болохоор гацуурныхаа мөнгийг хурааж аваад тэгээд шинэ жилийг өндөрлүүлье да. 2025 он сайхан байлаа. Хэдүүлээ 300 гаруй мянгуулаа оллоо. Дараа жил илүү олуулаа болохын төлөө хичээе. Money, money, money. Тэгээд ер нь бол энчээ би те ингээл аймар ингээл сууна гэдэг бол дэмээ байхаа гэж бодож байна. Шинэ жилийн бэлэг гэнэ. Хүүх. Thank you. Бүр гацуурны мөнгө хураагаал дээр нь нэмээл дахиад шинэ жилийн бэлэг ээ. Лаач тэ. Мөнгө маань ингэж цугларсан байна. Гацуурыг мэ сайхан мелаж өглөө. Тэгээд дараа жил хэдүүлээ та хэдийн өгсөн тоглоомоор чимэглээд тэгээд гацуураа дахиад засгал ах та. За тэгээ бичлэгээ дуустал нь үзсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Бүгдээрээ лайк дарсан, subscribe дарсан байх гэж найдаж байна. Тэгээд миний хамгийн сайхан дулаахан vibe-тай гэх юм уу да, нэг юм хүлээж хийдэг жилдээ яг нэг удаа ингээд тооцож бодож байгаад хийдэг контент болохоор хэрвээ таалагдаагүй бол уучлаарай. Гэхдээ ямар нэгэн байдлаар жоохон те сөрөг мөрөх ч юм уу тиймэрхүү дүү юмнууд хэлэх шуналтай муналтай ба тийм юмнууд хэлэхгүй байхыг хүсэж байна. Тийм, энэ бол шинэ жилийн контент байлаа. Тэгээд камерт харагдахгүйгээр ч гэсэн те би бэлэг авсан хүмүүстээ буцаагаад бэлэг өгдөг учраас бас зөвөр ойлгоцгоогоосай гэж хүсэж байна. Story enter дээр хийдэггүй болохоор нэг мэддэггүй юм шиг байлээ. За тэгээд баяртай. Бичлэгээ дуустал нь үзсэнд баярлалаа.